Байна уу? Аа, байна. Сайн байна уу? Энхболд мөн үү? Тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, тэгж байна. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайрт дүү Бат Эрдэнэ анх туяа зол заяа болон эгч Алмаагаас мэндчилгээ илгээсэн байгаамаа. А илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгийн хайртай ах та энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяа гар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг ахдаа хүргэе. Хангайн сүрлэг уулс шиг хажууд нь байхад нүмертэй цэлмэг тэнгэр мэлтээх шиг цайлган цагаахан сэтгэлтэй ахдаа хязгааргүй хайртай шүү. Үргэлж бас дүү нараа гэдэг сайхан ахаараа дүү нар нь хаан ч явсан бахархаж ийм сайхан ахтай бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Ахдаа аз жаргал, эрүүл энх норвоогийн сайн сайхан бүгдийг хүсье танд хязгааргүй хайртай юм шүү гээд дуучин Баасан Доржийн дуулсан ахдаа хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за. За, дараагийн дууг нь ахаас маань асуугаад дүү нартаа бүхэнд баярлалаа гээд дамжуулж хэлээ. Хэлгээ яах вэ? За, дараагийн дууг нь ахаас маань асуугаад ахын маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. Эхлээд хоёулаа танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ахаа Энхболддоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Дэлгэж барьсан хадаг шиг дээдлэн хайрлах ах минь дэндүү их хайраар өсгөсөн дэлхийд ховорхон ахдаа хязгааргүй хайртай шүү. Дүү нар нь танаараа үргэлж бахархаж явдаг шүү. Ахдаа аз жаргал сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд хайрт дүү Бат Эрдэнэ, Анхтуяа, Золзаяа болон хайртай эгч Алмаагаас нэлгээсэн мэндчилгээг дөнгөж бид хүргэлээ. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна. За, хайртай дүүнэрийн нэлгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Аа, тэглээ, таалагдлаа. За, дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсохоо бодож амжсан болов та? Нөгөө Чимэцэгийн дуулснаар нөгөө Тэнгэр ээж минь өшөө гээд. Энэ дууг сонсъё да. Сонсох дуртай дуу юм нэг. За, ойлголоо. Тэгвэл энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нөхөж байгаа хайртай хаа Энхболддоо зориулан илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Аа, байна. За, тэгэхээр бид нараа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд гурван сайхан дүүдээ болон хайртай эгчдээ бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Бүгдэнд нь хайртай шүү л гэж хэлье дээ. За, тэгэлгүй яах вэ? Таны амьдралд Энэ ороогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай.